Сайн байцгаана уу? Индранил шүдний нүүр амны мэдцлийн эмч баяр цэцэг байна. Өнөөдөр би та бүхэндээ цоорлын хүндрлийн талаар товчхон мэдээлэл хүргье. За цоорл гэдэг маань өөрөө бактериар үүсгэгддэг юм халдвар төвчин байгаа. За тэгэхээр цоорл үүсээд хүнд өвдөлт өгсөн тухайн үед нь эмчлүүлэхгүй ингээд цаг алдснаас болоод цоорлын хүндрэл үүсдэг байгаа. За тэгэхээр цоорлын хүндрэл гэдэг маань эхлээд шүдэн дотор байгаа шүдний мэдрэл маань хүчтэй өвдөлт өгөөд задарч эхэлдэг. За задраад хүчилт явагдаад ирэхээр тухайн хүндээ ийм хүчтэй өвдөлт өгдөггүй, шинж тэмдэггүй явдаг учраас хүмүүс маш их зовиргүй юм чи ингээд цаг алддаг байгаа. За ингээд зовиргүй буюу энэ шинж тэмдэг илэрхгүй байгаа үедээ яг шүдэн дотор маань ямар үйл ажиллагаа процесс явагддаг вэ гэхээр шүдний мэдрэл задраад шүдний энэ язор хэсэгт одоо үрсэл явагддаг гэсэн үг. За тэгээд энэ тухайн яг энэ шүдний тойрон эдийн үрслийн үед үе шүд юм хазгаад хүндүрлдэг. За халуунд илүү зовиртой байна гэсэн шинж тэмдэгтэй байдаг. Гэхдээ хүнийг одоо бүр байц суулгахгүй хүчтэй өвдөлт өгдөггүй учраас хүмүүс дахиад цаашаа ингээд цаг алдаад эмчид хандахгүй яваад идэг гэсэн үг. За ингээд энэ үе шатанд юу явагдаж байгаа вэ гэхээр тухайн хүний дархлаа тэр үрслийн хэсгийг ингээд бариад яваад байгаа учраас хүчтэй өвдөлт өгөхгүйгээр ингээд шинж тэмдэг илэрхгүй яваад исэн гэсэн үг. Гэтэл үрсэл бол тэндээ улам нэмэгдэж байгаа гэсэн үг. Тухайн хүний дархлаа унаад ядрах сулдах үед үрслийн маань процесс илүү хурц хэлбэрч шилжээд тухайн яг шүдний язорт байсан үрсэл маань ясны хальс гэдэг юм руу орж эхэлдэг. За ясны хальс руу ороод ирэхээр хүнд одоо бол илүү одоо хүчтэй өвдөлт өгч эхэлнэ. За ингээд одоо баруун талдаа байлаа гэхэд баруун талны нүүрний тэг шим алдагдана, тэр хэсэгт хавдана, халууд өвгөн, чинэрнэ, за лухшиж өвдөн, тухайн шүдээр юм хазаж чадахгүй ингээд тухайн шүдний үйл ажиллагаа хүртэл алдагдана гэсэн үг. За тэгээд ирэхээр ихэвчлэн одоо хүмүүс эмнэлэгт ханддаг байгаа. За тэгэхээр одоо нэгдүгээр шатлалт үзүүлж байгаа энэ шүдний эмнэлгүүдээс нүүр амны одоо мэдцлийн эмчтэй, мэрэгсэн эмчтэй газар хэрвээ та яг тухайн энэ үедээ ирэх юм бол аман дотор зүслэг хийгээд тухайн хэсэг одоо идээ үрслийн шингэнг гадагшлуулж болдог. За гэтэл хүмүүс яадаг вэ гэхээр яг ингээ хавдаад хүчтэй өвдөлтөх үед нь өвдөл нандах юм төр уугаад өөрсдөө дуур мэдээж антибиотик уугаад эсвэл нөгөө хаван хавдрыг ингээд хүйтэнжин тавьчвал буудаг юмаа гэд хүйтэнжин тавиад ингээд үрслийн процессыг улам илүү одоо хүндрүүлдэг гэсэн үг. За ингээд энэ үрслийн процесс илүү хүндрээд ирэхээр яах вэ гэхээр одоо яг нэгдүгээр шатлалт буюу одоо энгийн юм нүүр амны мэдцлийн эмчтэй эмнэлгүүдэд эмчлэгдэх боломжгүй болдог тухайн шүд маань. Тэгэхээр яах вэ гэхээр дараагийн шатлалтай буюу одоо хүүхэд бол их нялхас руу том хүн байх юм бол ингээд нэгдүгээр эмнэлэгт очиж зайлшгүй одоо хагалгаанд орох шаардлагатай болдог гэсэн үг. Гэтэл одоо шинж тэмдэггүйгээр бас нөгөө ясны альснасаа ирүү юм уу хоншоорын яс руу бүр идээ тарахад ингээд үе яг тэр хэсэгт дарахад одоо идээ гоожоод ингээд яваад л эдгийн амаас маань ингээд үе өмхийн үнэртэд ингээд яваад байдаг. Тухайн шүд орчимдоо ингээд дарахад идээ гоожоод яваад байдаг гэд ингээд яваад байдаг. Гэтэл энэ маань нэг айхтар хүчтэй шинж тэмдэг илэрхгүй байгаа ирнэ. Одоо ирүү хоншоорынхоо ясыг идээд за ингээд нөгөө шүд маань сууж байгаа орчин тойрны энэ яс маань өөрөө хүчээд эхлэх юм бол эрүүгээ тайруулах одоо яг тухайн хэсгийн ясыг заавалчгүй хусаж авах гэдэг ийм аюултай хүндрэлт хүрэгдэг байгаа. Тэгэхээр одоо бол хаа сайгүй шүдний эмнэлэг зөндөө байгаа. Цоорлоо бол эмчлүүлэх боломж маш их байгаа учраас 6 сар тутамдаа ер нь ингээд таны шүдэнд цоорсон юм шиг харагдаж байгаа ингээд нүдэнд харагддаг учраас цоорл байгаа л бол хөнгөн дээр нь баг дээр нь эмчлүүлэх юм бол энэ заавал энэ цоорлын хүндрэлүүдийг бас мэдэхгүй байх боломжтой. Цоорлоо заавал хүндрүүлэхгүйгээр баг дээр нь эмчлүүлж байгаарэ гэж зөвлөё.